Доороо энэ шат бусад шатууд шиг адилхан биш. Яагаад чөлөө юм байгаа юм бол? Аа, энэ шат уу? Тэгвэл найз нь чамд энэ талаарх мэдээллийг өгье. Хүүхдүүд ээ, аливаа зүйлд тогтоосон дүрэм журам гэж байдгийн адилаар стандарт ч гэж мөн адил байдаг. Тэгвэл стандарт гэж юу вэ? Стандарт гэдэг нь аливаа бараа бүтээгдэхүүн үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд зохих наад захын хэм хэмжээг хэлдэг. Тэгвэл ийм ард сүлжээ дэлгүүрийн ах эгч нар нь үйлчлүүлэгч бидэнд зориулж аюулгүй тав тухтай байх үүднээс урс дахь шатны стандартыг шулуун байхаар шийдэж өгсөн байх нь. Энэ нь бидний дэлгүүрээс худалдан авсан бараа бүтээгдэхүүнээ аюулгүй зөөх, хувцас хэрэглэл урсдаг шатны ирмэгт гацах, тээглэх, санамсаргүй байдлаар шатнаас унаж бэртэх зэрэг аюулаас хамгаалсан хамгийн зөв шийдэл болдог байна. Хөөх, маш их ухаалаг шийдэл байна шүү. Тэгэлгүй яах вэ? Ийм арт дэлгүүрийн ах эгч нар маань биднийг гэр бүлээрээ тагтай тухтай орчинд үйлчлүүлэх боломжийг олгож, том тэргийг хүртэл шатаар ямар ч эрсдэлгүй тээвэрлэх үүднээс урсдаг шатыг ингэж хийсэн байх нь байна шүү дээ, найзууд аа. Ийм чухал мэдээлэл өгсөнд баярлалаа, найзаа. Тэгэхээр найзаа, яагаад гэдэг асуултын хариултыг нь олж чадсан уу?